хөтлөлтийн байгууллалт, тэгээд дэд бүтцийн асуудлуудаа шийдсэн, хөрөнгө оруулалтыг дэмжсэн ийм л одоо төсөв болосой л гэж ингэж бол харж байгаа. Улсын төсөв маань орон нутгийн төрийн өмчит байгууллага, үйлдвэрийн газруудын засвар үйлчилгээ ярддаг ийм төсөв бий байгаасаа гэж ингэж бол мэдээж харж байгаа. Бас тэгж орж ирээсэ гэж хүссэн. За, боловсролын салбарт хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлсэн байгаасаа гэж ингэж бас харж хүссэн. Тийм учраас би боловсролын салбарын сайдаас би ганц л одоо ерөнхий асуулт асуучих. Шинжлэх ухаан эрдэм шинжилгээ судалгааны ажил дээр энэ эх оны төсөв дээр хэдийн хэмжээний төсөв тавигдсан бэ? Энэ нэмэгдсэн үү? Ер нь цаашдаа энэ шинжлэх ухаан эрдэм шинжилгээс судалгаа, инновац, технологийн чиглэлээр хэрхэн анхаарахар энэ одоо эх оны төсөв харагдаж байна вэ гэж нэг юм товчхон. За, хоёрт нь хүсөдэй жихэн гүйлдүүрийн сайдаас ер нь энэ ногоочдыг дэмжих асуудлыг ер нь ямар байдлаар харж байна? Бид нар бол тарайлан гэдэг ихэр бол томорчод байгаа маа. Энэ бол томоохон аж ахуйн нэгжүүд болчиход байгаа. Ногоочд гэдэг бол жинхэнэ иргэдийн өнөө маргаашийн одоо бол бидний яриад байгаа жижиг дунд үйлдвэр өрхийн аж ахуй гэж яриад байгаа чинь энэ ногоочд бол орж байгаа. Малчд орж байгаа. Үүнийг дэмжих чиглэл дээр энэ биржийг дэмжих юм дээр ер нь ямар бодлого барих вэ? Энэ дээр ямар хөрөнгө санхүү тавигдчихэж байна вэ? Ер нь бол энэ ногоочд малчд гэдэл өдөр шөнөгүй цаг наргүй ажиллаж ажиллаж тэгээд бол хідэн чэнж худалдаачдад бол үндсэндээ хамаг юмаш болоод дуусч байна. Тэгэхээр энийг дэмжсэн одоо биржийн асуудлыг дэмжсэн ямар санхүү хөрөнгө орж ирж байна вэ гэж ингэж одоо бас асууя. За, эрчим хүчний сайд дээрээс асуухад хоёр асуудал байна. Чандганы захилгаан станцын асуудал, Давас хөрөн сайдаа. Чандганы захилгаан станцын асуудал дээр ямар судалгаа тооцоо байгаа вэ? Энийг нэг хэлж өгөөч. Энэ уул нь одоо манай тойрог дээр хийгдчих юм бол зүүн бүсийн эрчим хүчний асуудал дээр нэлээд том дэмжлэг болно, ажлын байр бий болно. Энэ одоо тооцоо судалгааг нь хийгээд нэлээд ажлууд явж явж ирсэн сүүлдээ энэ бол зогсоод тэгээ одоо бол тодорхойгүй байдлаар шилджсэн гэж ингэж ойлгож байгаа. Үүнийг одоо хийвэл зөвхөн хинтиг ихгүй зүүн бүс нутгийн захилгаан эрчим хүч зөвхөн энэ Багнуурын станцаас ордод амжсан энэ одоо их үсвэрүүд бас одоо Зүхбаатар хинтигээд олон аймагт одоо хэрэг болох юм аа. Цаашлаад ажлын байр эдийн засгаас өгөөчтэй гэж ингэж харж байгаа. Төрөө сайд нар томлогдож байхад би бас хэлж ирсэн. Энэ дулааны станцыг цэвэрлэх байгууламжийг хинтий аймагт хийхгүй бол жижиг дунд бизнесийнхэн гээд л одоо бид нар одоо төрийн өмчөд бусад хөрөнгө оруулалтыг хийлээ хийлээгээд энэ хоёр асуудал шийдэгдэхгүйгээр явахгүй. Төсөв дээр бол гадны зээл тусламжаар орно гэд ингэ явж байгаа. Гэхдээ энэ дулааны станц дээр жишээлхэд ингэж харагдаад байгаа. Өмнө нь бол техник эдийн засгийн үзүүлэлтийг нь хийгээд явж гад тэгээд энэ асуудал нь шийдэгдэхгүй хэдэн жил болонгууд хуучин ч нь бол хэрэггүй болсон. Дахиж хийгээл дахиад техник эдийн засгийн үзүүлэлтийг нь одоо хийж явж итэл тэгэл дараагийн төсөв нь хэлэлцэгдээл голд нь хаягдаад иймэрхүү маягаар хайж явж байгаа. Тэр энэ асуудлыг одоо өмнөх хийжсэн судалгаа юмтай нь уялдуулаа эх оны төсөв багтаамаар байна. Төгсгөлд нь хэлэхэд энэ нэг жаргалтай мөрөнгийн хоорондын нэг зам байдаг. Энэ одоо өмнөх тухайн барьж байгуулж исэн түүн дээр санаачлаг гаргасан гишүүнийхээ бараг нэрээр нэрлэгдсэн зүүн бүс нутгийн одоо бол ард иргэдийн сэтгэлийн зовлон болсон энэ зам. Энэ одоо өнгөрсөн онд 17 км замыг бариад дуусгасан. Энийг шинээр ашиглалтанд оруулсан. 7.5 тэрбум төгрөгөөр төсөөлөгдсөн байсан. Ингээд жил болгоно 2.5 2.5-аар ингэж одоо төсөөлөд явах юм уу? Уул нь одоо болдог бол энийг бид нар бол өнгөрсөн жил бол бүгд энэ жил бол бүгдийн бариад дуусгасан шүү дээ. Тэгэхээр энийг нь одоо өгчөж болохгүй юу гэж ингэж үсэх байна. За, ингээд төвч болж байна. За, Бацрын сайд хариулах уу? Бацрын сайд, дараа нь Давасрын сайд. Тэр нэг замын Хөрлөбатар сайд хариулах юм уу? Хамгийн сүүлийн гонтлог гишүүний асуултанд хариулъя. Тантай санал нэг байна уу? Тий. Энэ засгийн газрын барьж байгаа бодлого бол Атрын 3 дугаар айна өргөжлүүлээ 2100 хөтөлбөрөөр өргөжлөхий. За, тэгээд махс үний ая ингээд олон одоо хөтөлбөрийг ажлын байр бий болгох хөдөө аж ахуйгаа дэмжих тал дээр хэрэгжүүлж байгаа. Тантай санал нэг байна. Бид нар ногоочтой ерөнхийдөө жоохон орхилуулад өгдөө. Тэгээд бидний барьж байгаа бодлого бол төмс хүнсний ногоогоо Монгол улс 100% дотооддоо тарьдаг, иргэдэд хангадаг ийм л зорилт тавьж байгаа. Бид ямар ч үсэн төмсөө бол дотооддоо 100% хангадаг болсон. Хүнсний ногоогоо нэг 40-50% хангаж байгаа. Цаашдах зорилт бол 100% хангая. За, ингийн тулд бид нар усжуулсан системийг хэрэглэе. За, ногоочдод одоо нөгөө жижиг дунд үйлдвэрлэлээрээ дамжуулаад хөнгөлтэй зээл олгоё гэсэн ийм бодлогуудыг барьж ажиллаж байна. За, төсвийн хувьд бол бага төсөв тавьсан. Үнэхээр эдийн засгийн хүндрэлтэй хүнд байгаа шүү дээ. Яг газар тариалангийн арга хэмжээнд бид нар 2.1 тэрбум төгрөгөл сангийн яамнаас хянж тавьж өгсөн.
өгсөн байгаа. За авторын 3 дугаар аян махсууны энэ анхтуур аяныг үргэлжлүүлэх хөрөнгөд бол нэг 13.5 тэрбум төгрөг тавьсан төсөвдөр бол нэг ийм л мөнгөд бол суусан. Мэдээж энэ бол баг мөнгө. Бид нар бол том юм ярьж байгаа. А гэхдээ боломж бол байгаа. Манай тариачид, манай тариаланчид болоод ажиллаж байгаа гэж хэлэх байна. Баярлалаа. Таасрасаа дараалье. Таасрасаа дээ. За. Загантал гүшүүн асуултанд хариулъя. За чандганы ордыг төшөлдөж тулааны станд баригдах талаар яригдчихсэн билээ. Тэзүү хийгдэх тухайч асуудал яригдчихсэн. Тэгээ сүүлдээ нөгөө багнуур дээр 700 мегаваттын тулааны цахилгаан станд одоо хятадын компани концессор барих болсонтой холбогдуулаад мөн дорнодын цахилгаан станзын өргөтгөл хийгдэх болсонтой холбогдуулаад энэ асуудал бол бүдгэрчсэн билээ. Одоо бол хийж байгаа зүйл бол байхгүй гэж ингэж ойлгож байна. Нөгөө талаас энэ дээр бас нөгөө дулааны хэрэглээний асуудал бас очир зүтгэлтэй гэж ингэж үзсэн юм бил. Ер нь одоо дулааны цахилгаан станц барилгад энд бол хэрэглээ маш бага юм аа гэж. Аймгийн төвдөр бол солонгосын Эгзим банкны зээлийн санхүүчлэлтэр одоо 3 аймагт нийт 10 аймагт дулааны станц барихын эхний 3-ыг бол одоо 3 аймгийг сонгоцсон байлээ Эгзим банкны хэрэг. За энэ дотор бол Хинтээ аймагт дулааны станц барих асуудал бол ороод ингээ явж байгаа. Энэ ажил бол харин бодит ажил хэрэг болох талдаа ингээ ороо явж байгаа юм билээ. 3 аймгийн нэгээ сонгогдсон байгаа. За одоо ингээд Эгзим банкны экспертүүдийн дүгнэлт ирнэ гэж бид ингэж ойлгож байгаа. Хүрлбаатар сайд гандлах гүшүүн тэр нэг зам асуусан. За замын төсөв төртгөн бол 7 тэрбум төгрөг юм байгаа. Тэгээ 2017 онд 2.5 тэрбум төгрөгийг олгосон. Үлдэж байгаа одоо 5 тэрбум төгрөгнөөс 2018 онд бол 2.5 тэрбум төгрөгийн олгоно. 2019 онд 2.5 гэж үзэж байгаа. Ундрамагш.